Ээж сандагмадан энэ сайхан орчинд хүмүүн зайг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж хөргөн ядамж болон дууны гэр бүлээс гэсэн хүндэтгэлийг зориулахаар хоёр дахь өдрөө залгаж байна. Байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварж байна уу та? Оо, сайхан аварч гэнэ үү? Сайхан сандагмаа гэх юм уу? Хүн байна. За, таньдаа юуны юм өлсөн өрөөл дөнгөд орчлонгийн жаргал дүүрэн хаврын сүүл сарын шинийн нэгний бэлэг дэмрэлтэй далай жаргалын дашнамтай өдрөөр орчлон хорвоод ирсэн онцгой сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдргэл халуун баярын мэндийг хүргье. Аа, баярлалаа. За, өчигдөр нэлээд залгаад утсан аваагүй учраас өнөөдөр тань руугаа дахин залган холбогдож байгаа юм шүү. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Аа, хөөрхөн хүүхнүүдээс ирсэн баха. За, дээлтэй бурхан эжийнхэн дэвэрсэн сүүшиг салгисан хайранд дэндүү дурааран өссөн болохоор дэггүүрс чинь танийган дээдэлж явдаг шүү. Сүүтэй бурхан эжийн минь хайр зүүдэр доржлон гэрэл төлж өгдөг. Сургаж хэлсэн хайрын таныг сэтгэл зүрхэнд минь ойрхон явдаг да. Холсгүй бурхан эжийнхэн харамгүй асгасан сүн хайранд халигж салгиж өссөн болохоор хонгорхон үрсэн таныгаа шүтдэг шүү ээжээ. Эвэл бурхан эжийнхэн эвэлсэн сүүшиг ундарсан хайранд эргэлж туниж өссөн болохоор энхрийнхэн өрсөн данда энгүй ихээр хайртай ээжээ. Энэ ертөнцид ирсэн баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг ижий бурхандан хүргэе. Ижигийн уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Хайртай шүү өрс чинь гэж таныгаа хүндэтгсэн өр хүргэн хөө ядамж болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та маань хайртай эрхэм үр хүүхдүүдтэй зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, хүүхдүүдтэй, хүргэнтэй хүүхэндээ баярлалаа гэд. Хүүхдүүдэд зэнэттэй маш баярлалаа шүү гэд. За, та одоо мэдчихээ явж байгаа хүмүүст баярлж байна. За, гэлээ. Тэгээд нэгэн сайхан дуун зацлыг ижид минь зориулж өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За. Тэнгэр дүүлсэн уулсынхан оройг харж Тэнгэрлэг Монголын минь шүтэнжгэлээ. Тэнэн уржлан дуугаан хадаах заяа хайрлсан тунгалаг ариун ичээлээс минь илүү шүтэн бидэнд өгвөлээ. Эгнэгт нэгэн заяа тэнгуй сайхан чимэн та эргэн хөрөөх орчлонгийн нух чаан дунд эвэлт нарны элч болсон цацраглууга адил ижий тэнгэр болон бид нар дан заяач. Эрүүлэнг саруул төвшин инх явж мөнх жаргаарай бидний хамгийн хөөрхөн ижий. Бүэн дууга аялан аялан хэрүүрээ өхөртөн хөөрхөө Үлээс хүрээрэн ундастаа бодохоор бүхнээс илүү тамин сайхан Миний дүүрэн манцнаа шиг миний эли надад ганцхан Шидүүрэн дэлгэрсэн цэцэг шиг миний эли хамгийн хөөрхөө Эви хүүгээ үнэрлэгээ энгэрөөд зүтгэхэн хөөрхөө Элбэрл хайрандан уснаа бодохоор энхэн хорвоод тамин сайхан Миний дүүрэн манцнаа шиг миний эли надад ганцхан Шидүүрэн дэлгэрсэн цэцэг шиг миний эли хамгийн хөөрхөө Элсэн говийн ширхийн догоор ичидэн бид дэндүү хайртай. Эвэлсэн сүүгэн залгисан болохоор ичимэн та бурхнаас жилв. Алон гэвлий тань эмэлсэн эмчин хайрлахгүй байхын аргагүй. Хайрын бүүгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан бид ичидэд очино. Та минь эрүүлэг урт удаан насалж урт удаан үрсдэн зургаалan хайрлаарай ээжээ. Өмнө мөнхөн ирэнгээ хүлээн суун гэрэлхэн хөөрхөө Үнэндээ яваагаа бодохоор хөөрхөн ээжээ хайрхан дуулна. Миний дүүрэн манц За, энэ хорвоогийн хамгийн хөөрхөн ээжийдэн хайртай өрсөөсөн гэсэн хүндэтгэл байлаа. Таньдан аз жаргал эрүүлэг гэвэл эрүүл энэ хорвоогийн дэлгэр сайхан бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаж, дэлгэр сайхан жаргалаар дэгштэн гэрэл засруулан нэмсгэлж яваараа. Баяртай. За, баярлалаа, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг ээжийн бурхандаа зориулсан өрсийнх нь буянзээ өнө мөнхөд дэлгэрч явуулдгаа.